За агуу харан хамтлагтайгаа ах нартайгаа бид нар чи 2004 онд одоо хамтарсан концерт бүхий өргөнд 3 өдөр тоглож байлаа. Тэгээ үнэхээр тэр үед бол одоо 2004 онд бол хамтарсан энэ бүрэн хэмжээний том концертуудыг бол хийдгүү байсан цаг үе. Тийм учраас ялангуяа рок хамтлагууд, амьд хамтлагууд ингэж нэгдэж одоо 2X гэдэг манай On and Off-ийн зохион байгуулж ирсэн л да. Одоо бас 18 жил өнгөрсөн байна. Тэгээ 18 жил бид нар чи одоо бие биенийхээ тоглолтод очны ганц хоёр дуу тоглож гардаг боловч яг нэгдсэн ийм бүр програмтай тийм ээ нэгдсэн ийм зориулсан ийм бүр том хэмжээний концертуудыг бол ерөөс 18 жил тоглоогүй байж байгаа. Төрийн сойрхол дагуу харан хамтлагтайгаа ах нартайгаа бас тоглох болсон та чин сэтгэлээсээ баяртай байна. Ер нь бол цаггүй байна л да. Одоо нөгөө зочин артист аваад тоглоулдаг. За тэгээд бид нэр суваад тоглодог тийм ээ. Энэ чинь бол одоо цаг хугацааны хувьд бол маш хэцүү, маш их шахагдана. Тэгээд орой 12 цагт одоо солиот молиотод буудагдах хэрэгтэй тийм ээ. Тийм учраас бидний одоо нөгөө цаг нарны асуудлууд бас их шахалттай байгаа. Тийм учраас одоо энэ хоёр том дуучин, хоёр том хамтлагийн уран бүтээлүүд их шиглэж, сорууд нь хийтүүд нь их шиглэх учраас тэнд бол одоо бидний энэ одоо ямар нэгэн одоо артистгүйгээ зочингүйгээр ингээд тоглож байгаа. Гэхдээ бол мэдээж одоо зочингүй хэрэггүй гэж байгаа юм биш. Цаг хугацааны хувьд тийм байж байгаа учраас бид нар одоо салхийг хагалж одоо хурдаар эхэлнэ. За тийм учраас одоо бүгдөө цагтаа ирэх хэрэгтэй. Тэгээ хурдан бүгдөө хурдан ирэхгүй. Тийм учраас одоо яг цагтаа бүгдөө ирэх хэрэгтэй. Тэгээд ер нь бол одоо All Heat-ийн тэр үдэш ер нь одоо төв паркт болно тийм ээ Шангрилагийн дэргэд одоо дээр үед чинь бид нар ч одоо тэр паркт л бүгдөө л жаргадаг байлаа шүү дээ. Ямар гоё энергтэй, ямар гоё хөөхд буцалсан, залуучууд буцалсан Улаанбаатар хотын төвд бид нар ингээд төв амин зүрхэн дээр ингээд тоглож байгаа учраас их гоё энергтэй, гоё яста жинхэнэ нөгөө наран саран мандсан, харан хурдан нүргэлсэн нэгэн гайхамшигтай сайхан үдшийг түүхийг бид нар ингээд бичих гэж байна. Энэ бол одоо зөвхөн бид нар өнөөдөр ингээд энэ цаг үед хамт байгаад ингээд тоглож байгаа нь гоё. За магадгүй 50 жилийн дараа, магадгүй 20 30 жилийн дараа маш том үн цэн бүтэж түүх бүтэж байгаа. Тэгэхээр энийг санаачлан зохион байгуулж зориг зүрх гаргаж байгаа залуучууд бол үнэхээр энэ бол одоо Монголын рок попын түүх болон урлагийн түүхэнд алтан үсгээр бичигдэх үнэт одоо тийм түүхийг л бичиж үлдээж байгаа. За энэний гэрч болж зритл болж одоо үзэгч болж ирнэ гэдэг бол одоо зөвхөн бид нар нэг тайзан дээр тоглоод нэг үзэгч ирээл алгаа ташаа суугаад авах биш. Энэ түүхийг бид нар ингээд энэ All Heat-ийг хамтдаа энэ түүхийг бичиж байгаа нь өөрөө маш том одоо үйл явцаа, маш том энерги, маш том сайхан сэтгэлийн нэгдэл болж байгаа учраас энэ намрын одоо үнэхээр яста нэг манай харанхай ах нарын дуулдаг Сэрүүн намрын хөвтөн бороо гэдэг шиг тийм ээ Сэрүүн намрын мөртлөө маш гоё сэтгэлийн нэгдэл болсон ийм гоё монголчууд байна. Жаргасан, наригсан, дуулсан яста жинхэнэ намрын өнгийг бид нэр тодорхойлно гэдгийг л амламаар байна.